Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Уралдаж байгаа духарч тавхдаг, уйлж мөлхөө төрүүлж ирдэг, алгаа дашин томтгонон бүжгэлдэг, азийн бөмбөгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан, хөгжилдөө хөөрхөн хүүхдүүдийн маань оролцдог Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар эхлэж байна. За ингээд Хорват мэдлээд 300-аад хонож байгаа хонгорхон хөөрхөн дүүнер маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж байгаагаа хараахан мэдгүй ч гэлээ. Төв дэлхийд нэрэн гаргасан тамирчид, дэнч хотойдл барилдах бөхчүүд, үзэгслэнгоо монголжингоо охид, уйлан дуран, үгэн цэцэн, олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж, Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дүүлийг ихшиглүүлж, алтан соёмбот далбагаа мандуулах аврагалан тамирчид маань эндээс л төрөн гарах үлээ. Ингээд амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож, алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлдэг Манцуутай хөөрхөн тамирчдаа амжилтын дэдийг хүсэр өгөөд энэ удаагийн дугаараа эхлэж байна. Миний дуртай хөрөөтэй яан яг аав надаа өглөө болгоо авч өгдөг. Харин би цэцэрлэгтээ очиод олон сайхан дуу шүлэг чэйжилж ангидаа хамгийн мундаг нь байдаг. Харин аав маань ажлаасаа дандаа хоцорч ажилдаа дарагдан дарагдаа байнга загнуулдаг байсан. Одоо харин хөрөө танд яаныг аав маань эзснээр энэ явдал эсэргээрээ болж хөрөө танд яан яг надаас илүү иддэг болсон юм да. Хамгийн шилдэг хүүхдийн тэжээл. Фруто Няня. Алдраахан хөөрхөн дүнгийн маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаан авторалийн уралдаан эрхэлдэг. Хамгийн түрүүнд төстэйгээ өшөжөөд Салмангийн өсөх ирээдүйн маань гараанаас гарлаа. Өнөөдөр 11 сар 10 хоногт хөөрдөн дүүдэг нэрийг нь ээжийн сайхан үрээ эрх бяцхан ханхуу минь ээ гэж хөөрднө. За их жах нартайгаа элсэн дээр тоглоод эргэлдэнхэн тонгол зөнхөн бүжиглээд л идээд л уугаад л асгаад л түгээд л игдүүтэй хөөрхөн дүүгийн маань хобби их бий. Идэх дуртай хоолн төмсний нугаш каш, жимсний нугшинд маш их дуртай. Ирээдүйд алтан гартаа бурхан ухаантай инженер болж их орондоо их зүйлийг бүтээх болно гэд хөөрхөн дүү маань 12 секундэд тэрлээ. Хойноос нь Бат хуйгийн маргад эрдэнэ маань орж иж байна. Өнөөдөр 9 сар 12 хоногт хөөрдөн дүүдэг нэрийг нь бөмбүүлээ гинэ. Хөөрхөн бөмбүүлээ хөөр болон дахиж явна. Хобби гэж зөндөө. Зурагт үзэн хөгжим сонсон утсаар ярина уудалж өнгөчн урдхаа умартан ардхаа нэхэж явдаг хоббитэй. За идэх дуртай хоолнд бантан тараг банштай хоолнд маш их дуртай ирээдүйд алтан гартаа цагаан нөмөртэй царайлаг хөөрхөн эмч болно. За ингээд 30 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань Бацангийн марл од маань орж иж байна. За 11 сар 29 хоногтой хөөрдөн дуудаг нэрийг нь аав ээжийн унгалтай өхөрдөм хөөрхөн гүнчхэн гэж өхөрддгөө. За унгалтай дүүгийн маань хобби бүжиглэн шкафныхаа хаалгыг хааж нэг үзэн, нээж нэг үзэн, зүггүйтхийг ёстой үзүүлж өгдөг зүггүй хөөрхөн тамирчиндаа аав ээжийнхээ аав ээжтэйгээ айлгуутаж дунд нь ороод хэвтэж байх хоббитэй. Бантан сок ээжийнхээ хийж өгсөн бүхий л гарын хоолыг амтрхан идэх дуртай дүү маань дэлхийн мис дэндүү гоё бүжигчин болж алдар нэрээ цойроо тулах болно гэд 35 секундэд ирлээ. Дөрөвдүгээр байранд маань мөн хишиг овгтой бүжин лам дүү маань орж иж байна. Өнөөдөр 11 сартай өхөртөн дүүдэг нэрийг нь гүнжүүлээ бүжээнэ гэж өхөрднө. Сэтгүүл үзээд сингэнд л хашгираад таарлцсан аянда бүжиглээд хүн дуурайгаад мессеж бичээд шал угаагаад усанд ороод ардын дуугаа аялд судаг дүү маань бантан будаатай хоор бүхий л төрлийн хоол бас нугаш бүрүүтэй няняга идээд сүүл хөхөөд бичээн мэрээд анягийнхаа цангааг тайлтал тараг уух амныхаа цангааг тайлтал тараг уух дуртай. Ирээдүйд царайлаг, мираалаг, ухаалаг мис бүсгүй болно. 53 секундэд дөрвөлөө. За 5 дугаар байранд алтан алтан төгсөө сундуу маань орж иж байна. 11 сар 4 хоногт аав ээжийнхээ амьд бурхан архаалчтай сэргэлэн сахиусан тэнгэрээ. Сахиусан тэнгэрийн маань хобби хөгжим сонсоод бүжиглэн хөөр болон машинаар зугаалаж заас машина түрээд л өглөө бүр хүн бүрийг сэрээгээд л хонхон болно. Өдөр бүр их ажлыг хийж амжуулна. Биеийн тамирын дасгал хийгээд бондгоноод бүндгнөөд хөвтөөд нэг үзэн босоод нэг үзэн олон хоббитой ондгор дүгийн маань идэх дуртай хоол нь бантан бууз ээж хийсэн бүхий л төрлийн хоолыг амтрхан идэн түүн дундаа каш, жүүс, сок, луунгийн жүүсэнд маш их дуртай. Алдар нэрээ дуурсгасан агуу мундаг дуучин, бүжигчин, урлагийн од болно гэд 54 секундэд тавлаа. За ингээд 6 дугаар байранд ган тулгын хангард дүү маань орж иж байна. Хаанаас нь чарсан халахын сайхан юндан гөөгөө залуу маань өнөөдөр 10 сар 24 хоногт хөөрдөн дуудаг нэрийг нь гардуушка гинэ. Хангард Мэрт дүү маань салхи татуулан хотынхоо гудамжаар машинаар зугаалаад л ийшээ тийшээ эргэлдээд энэ тэнхээ онгочоо түүгээр үгээр мөлхөө түмэн ажлыг амжуулаад дэггүйтэй зүггүйтэй л байдаг. Хоббитэй идэх дуртай олон зөвхөн бантан ирээдүйд компани захирал болоод л олон хүнийг цалинжуулна гинэ. 2 минутанд 6 аллаа. Хамгийн сүүлд 7 дугаар байранд Эрхэн баярын Мичитмаа дүү маань орж иж байна. За хөөрхөн Мичитмаа дүү маань өнөөдөр 11 сар 21 хоногтой хөөртөн дүүдийн нэрийг нь Мими Мишинка гэж хөөртөн дүүд болдгоо. Мими дүүгийн маань хобби дуу дуулна, ном сэтгүүлэг уншиж нэг үзэн, урж идэж нэг үзэн. За олон янз болно. Клип, реклам үзээд, кино үзээд маш их өнгөрнө, бас хашгирна. Бүхий л төрлийн махан хоол идэнэ. За мөн сүү, тараг, каш, сокноос хизээж буцдаггүй. Аав ээж эмээ өвгүүдээ ачлалтай эх орондоо илгэн садандаа хүндлэлтэй эрдэм мэдлэг төгс энгүү авьяастай урлагийн хүн болно гэд 2 минут 10 секундэд ирлээ. Хөл хурдтай дөрөв чангатай 2 дугаар үеийн хөөрхөн тамирчдаас маань төгс төр оюун булаг нар маань гараанаасаа гарan байраны зүг ондгонохон бөндөгнөхөн зэрэг тавхисаар ороод ирлээ. За ингээд эхнийхээ тамирчин танилцуулъя. Жаргал сайхны төгс төр 11 сар 27 хоногтой хөөрдөн дудаг нэрийг нь Бумбайхаа гинэ. Бумбайхаа дүүгийн маань хобби ирээдүмтэй реклам үзнэ. Хөгжим сонсоод бүжиглэнэ. Игдүүтэй хөөрхөн эрхлэж энэ тентхийг ухаж суудаг хоббитэй. Идэх дуртай олон бантан бууз гурилтай шүлэн дуртай ирээдүйд улс их орноо хөгжүүлсэн ухаантай мундаг улсынхаа ерөнхий сайд болно гэн шүү. Төгс төр дүүгийн маань хүсэл бүхэн биелэх болтугай 10 секундэд ирлээ. Араас нь шил дараад гүнжид ундрам авахтай оюун булаг маань орж иж байна. Оюун булаг дүү маань өнөөдөр 9 сар 25 хоногтой хөөрдөн дуудаг нэрийг нь Энжил гэж хөөрдөн дуудалдаг. За царайлаг төрсэн Анжелинка, цанаал нэг хөөрдөн бохим, авхаачтай сэргэлэн Анжелинка аав ээжигээ баярлуулан орж ирлээ. Телевиз үзээ дуулаад л тэн тентхийг онгочоод л түмэн ажлыг амжуулаад л тогоо шанахтайгаа хутгалдаад л суудаг хоббитой дүү маань бууз алимны новшинд бузгай их дуртай. Ирээдүйд эрдэмтэн доктор болох энгүй их мөрөөдөлтэй хүсэл бүхэн биелэх болтугай. Хөөрхөн дүү маань 10 секундэд ирлээ. 3 дугаар байранд Ороолон бүрдийн цэлмэг сайхан маань орж иж байна. 10 сар 20 хоногтод амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлж байна. За Цэми Цэмка гэж хөөрдөнд дууддаг. Бөмбөгөөр тоглоно бүхий л өдөржин дэггүйт нь эгчийнхээ намыг урд сандаа чадал эгдүүтэй дүү маань эгчийгээ уйлуулнаа. Бантан за гадлын нугшин дуртай дүү маань алтан гартаа бурхан ухаантай инженер авьяаслаг загвар өмсөгч болно гэд 35 секундэд нь гурваллаа. За дөрөвдүгээр байранд төв санаа өвхтэй Нандин Эрдэнэ маань орж иж байна. 10 сар 22 хоногтой. Дандка гэж хөөрдөнд дууддаг дэндүү хөөрхөн энэ тамирчин маань бүжиглэж дуулаж бүхий л өдөржин дэггүйтдэгэ. Отгор газрыг холцортол ингэр газрыг илтлэн бүжиглээд л ардын дугаа аялаад уртын дугаа уянгалуулаад л хип хопоор өглөн байдаг дүүгийн маань хобби эмээгийн хийсэн бантан ирээдүйд сайн охинд болж эмээгийнхээ ачийг заавал хариулнаа гэн 1 минутанд ирж байна. 5 дугаар байранд маань цогц сайхны тулуй маань орж иж байна. 10 сар 29 хоногтой тулуйхан гэж хөөрдөнд дууддаг. Эх орны маань хөгжүүлэх ирээдүйн хаантан маань хоббингүл саскон хөхөх ах эгчтэйгээ таарсан тоглоомоо нурааж эргүүлээд эмхлэж энэ тентхийг ухаж эгдүүтэй чин чанга дугаар хүн загнах хоббитэй ээжхээ хийсэн бантан болон бүхий л хоолнд нь дуртай ирээдүйд хөх тэнгэртэй дүүлэн ниссэн хөөрхөн охтыг араасаа дагуулсан царайлаг мирадаг нисгэгч болж сансарт хөөрөх болно гэн минут 10 секундэд ирлээ. За 6 дугаар байранд маань даваан ямын мөнх наран маань орж иж байна. Өнөөдөр 9 сар 28 хоногтой эгдүүтэй хөөрхөн дүү маань энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг жентэлмен ирээдүйн сайхан залуу хөөртөн дүүдэг нэрийг нь Мөнжи гинэ. За Мөнжи маань ирээдүйнтэй аянд эргэлдэнхэн бүжиглээд реклам үзээд чанга чанга хашгираад бөмбөгөөр тоглоод бүхий л өдөржин мөлхөөд л явдаг хобби те. Бантан алимны новшин дуртай дүү маань олимпийн алтан медалийг их орондоо авчраад далаа даян дархан авраг болж ард олныхоо дунд амар амгалан жаргана гэн ирээдүйд 2 минут 30 секундэд ирлээ. За хамгийн сүүлд 7 дугаар байранд инээд алдан ирж яваа их түүтэй хөөрхөн баян хотоодыг маань Эрдэнэ дотгын цэцэн бэлэг гинэ. Энэ жилийн баян хотоод эх жилийн түрүү магна инээд алдсан энэ хүү энэ л өдөр 10 сартай цэцээ гэж хөөрдөн дуудуулдаг. Цэцээ дүү маань салхинд гараа зугаална. Сансан зүйлээ хийж сарвайсан зүйлээ авна. Хөгжим сонсоод хөөр болон өнгөрөх хоббитэй. За шорлог болон пиццан дуртай дүү маань аваргаа гэж дуудуулсан алдар хүндээ мандуулсан агуу мундаг бүх болно 2 минут 10 секундэд ирлээ. Жимсний шүүс нь заахаргүй, будаг оруулагч бодисгүй 100% байгалийн цэвэр бүтээгдэхүүн юм. Аав ээжигээ баярлуулан хуралж байгаа авхаалчтай самбаатай тамирчдаас маань инх төрийн чин хүсэл маань гараанаасаа гарлаа. Энэ л өдөр 11 сар 10 хоногт ээж аавын бондгорхон чингүүнэ. За чингүүний маань хобби бөмбөг шидээд хойноос нь мөлхөөд л өмдөө цоортол өдөржин мөлхөн шүү. Машин төрж тоглоод л мотоцикл унаж давхаад л байх хоббитэй. Бууз бантан баяжтай цайгаа бондоотл бүндээтэл хөлсөн гожлоод хөлөөнжин идэж суух дуртай. Их орондоо ихийг бүтээсэн ирээдүйд инженер зохион бүтээгч болно. 19 секундэд ирлээ. Араас нь шил дараад алтан гэрлийн чин хүслэн маань орж иж байна. 11 сар 27 хоногт амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож байна. Ээжийн эрх бүнжүүлээ. Энэ тэмцээний сэргэлэн бүнжүүлээ. Уцаар ярина уудлаж онгочин. За ингээд урдах зүйлээ бүгдийг нь хамаад шидээд л догтлоод л хашгираад л инээгээд л янз бүрийн ажлыг амжуулдаг. Янзын тэггүй хөөхөн бүнжүүлээ. Том том бууз, тогоо дөрөв, хөшөр, сог, йогурт, амттай бүхий л зүйлэн дуртай дуу маань их орныхоо нэрийг дэлхийн давцсан зуур цорой тулсан энгүү мундаг говь мис боллоо. 37 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд нь Алтан хуйгийн тэнгис маань орж иж байна. Өнөөдөр 10 сар 16 хоногт хөөртөн дүүдэг нэрийг нь Бондгороо гин. Бондгорхон хөөрхөн дүүгийн маань хобби. Утсаар ярина, усанд шумбна, уудалж өнгөчнө. За, урдах зүйлээ амжуулаад, ардах зүйлээ эрэл хийгээд л өглөөний нарнаас оройны жаргах наран хүртэл өдөржин дэггүйтэй зүггүйтэй суудаг хоббитой дүүгийн маань идэх туртаа хоол нь досон гойцсон, махан дүүрсэн сайхан цуйван. За ирээдүйд хүн бүхний амттай хоолоор дайлагч алтан гартай бурхан ухаантай рестораны мундаг эзэн тогооч болно. Минут 15 секундэд ирлээ. За ингээд дөрөвдүгээр байранд Дорж Палмын хэрлэнчин дүү маань орж иж байна. 10 сар 26 хоногт Бүүдка гэж хөөртөн дуудалдаг. Цаанаал нэг хөөрдөм царайлаг мэралаг бүдүү мисэх маань тонтор тонтор бүндэр бүндэр алхалсаар айсвэ. Бүжиглэн хөгжим сонсно. Бүхий л зүйлийг нурааж нэг үзэн хурааж нэг үздгээ. За бантан каш жимс банан алим гэд гой хоолн дуртай дүү маань шүдний эмч болно гинэ. Эмээ шигээ шүдний эмч болоод л ингүү олон ачтай буянтай зүйлийг хүмүүстэй өгөх болно гин минут 16 секундэд дөрвөлж байна. За 5 дугаар байранд Род Эрдэнэ овгтой Мөнгөлөнгөө охин маань орж иж байна. Өнөөдөр 11 сар 3 хоногт хөөртөн дүүдэг нэрийг нь Мөнгөлхөн гэж хөөртөн дууддаг. За Мөнгөлхөн охины манд хобби усан дорн уудалж өнгөчнөө. Маша ба баавга хүүхэлдэн киногоо үзээд л хөөр болон алгаан дашин суудаг. За бас клип дуу сонсоод л аянд нь тааруулаад л авьяаслаг гэх чинь бүжиж гарнаа. Идэх дуртай хоол нь сог болон аавынхаа хийсэн бүхий л гарын хоолн дуртай. Амаа ангаагаад л ангаа хашиг идэж сууна. Ирээдүйд олондоо хүндлэгдсэн Монгол улсынхаа эмэгтэй ерөнхийлөгч болоод ижийн аавыгаа ачилсан энгүү мундаг охин нь болоод их болсон энэ орноо ирээдүйд маш сайхан хөгжүүлнэ гэд минут 30 секундэд ирлээ. За 6 дугаар байранд маань ган зориг авахтай мөнх эрдэнэ маань орж иж байна. 11 сар 20 хоногт цандаалаа гэж хөөртөн дуудулдаг. Хөөхөн цандаалаа цогиж явнаа. Цалман цаохор цогсоор цагийн газрыг харамт туулж явна. Ижээ аав нь баярлаад л игдүүтэй гэх чинь инээж байна. За бүжиглэн зурагтаар бүхий л төрлийн реклам үзэх хоббитой дүү маань банан, мөөм, тараг, чансан төмсөнд маш их дуртай. Ирээдүйд бүжигчин, жүжигчин, дуучин, урлагийн од болон гялалзах болно гэд 2 минут 10 секундэд ирж байна. За хойноос нь хамгийн сүүлд даваа жаргалын бэлэгт маань орж иж байна. Өнөөдөр 11 сар 20 хоногт хөөртөн дүүдэг нэрийг нь Борко гинэ. Боркогийн маань хобби. Хатаариш сонсоод л хатирч гарнаа. Хотгор газрыг холцортол, ингэр газрыг илтлэн эргэлтэнхэн тоглол зохон хатирч хатирч байх хоббитэй. За ингээд хөлсөн гартал хатираад хөл гарынхаа чилээ гаргадаг гинэ. Идэх дуртай хоол нь ээжхээ исэн бант нь ээдэ мөнчиг дуртай гин. Их орондоо хэрэгтэй энгүү мундаг зохион бүтээгч болно гэд 3 минутанд ирлээ. Хүүхэд багчуудын маань хүсэн хүлээсэн халуун дулаан 100 цаг ирлээ. Хамгийн хөөрхөн хан хөөгөнж болохыг хүсвэл хайртай аав ээжигээ дагуулад нар хүүхдийн ихтлгүүрт ирээрээ. Хүүхдүүдээ та бүхнийг урьж байна. Солонгос улсаас сонголт ихтэй шорт бодволог цамцнуудаа оруулж ирсэн бол сандал дубл углааш ботинкнуудаа Пош улсаас авчирчээ. Цэвэр даван плаж, чамин гоё хослууд гэд янзын гоё хувцснууд зөндөө байд. Яг өөртөө зогсон дэгжнийг нь сонгоод аваарай дүү нараа. Усны хувцас, нарны малгай, нүдний цэцний шил, урт богино гой гой даашинзнууд, ундаг дугуй ролик, усан бассейн, том жижиг машинууд гээд тоглоомууд 100 төрлөөрөө иржээ. Няраа хүүхдийн бүх хэрэгсэл, нимгэн зузаан, өмд цамц, подвол, хослолууд, хайр хүрэн мөхөрдөм жаахан хувцснуудаа хамгийн чанартайг нь Солонгос улсаас оруулж ирсэн байна. За ингээд сонголтоо хийгээд аваарай ээж аавыгаа эрхэм хөөрхөн ханхүү гүнжүүдтэй нь урьж байна. Хүрэлцэн эрхийг өрий хүрээ дээрээ үү таалгаа нэгээд урьж байна. Хаягийг нь танилцуулъя Хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрлах нар хүүхдийн ихтлгүүрийн найрсаг хамт олон. Хорвоогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөө уралдаанаар үргэлжиж байна. Хамгийн түрүүнд бусдаагаа өшөжлээд ган болдын Ган тулгын хан гард дүү маань гараанаасаа гарлаа. Ган тулгын хан гард маань азийн бөмбөлөг сугалсан азтай өдтэй хиймэр таху авхаачтай сэргэлэн юндан гөөгөө сайхан залуугаар тадарсан 30 секундэд хамгийн түрүүнд орж ирлээ. Хоёрдугаар байранд Цалмангийн өсөх ирээдүй маань орж иж байна. Тэмцээний нийт өнгээр 3 дугаар байранд орж хүрэл металлаар ингэрээ мэлаж шилдэг бүжигчнээр шалгарч авхаачтай сэргэлэн авьяаслаг джентльменээр тадарсан дуу маань 50 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань Батхуйгийн маргад эрдэнэ буюу бондгорхон хөөхөн Батомис гоо охин маань бандганыхан бүндэг нэхэн түндэг нэхэн минут 10 секундэд гурлаж байна. За харин дөрөвдүгээр байранд маань Алтан төгсийн сундуй маань орж иж байна. За авхаалчтай самбатай сундуй дүү маань авхаалчтай хөөхөн сэргэлэн джентльменээр тадарсан сэнгэнтэл бүлхэлсээр минут 20 секундэд дөрвөллөө. Тавдугаар байранд маань Батсэнгэл авахтай Марл од маань орж иж байна. За нилээ түрүүн бариандаа ороод ирэх байсан боловч эргэсээр ботсаар энэ удаа нилээд оройтож байна. За дандаа инээд алдсан игдүүтэй хөөхөн дүү маань хөгжилтэй хөөхөн сэргэлэн мистер шалгарсан 3 минутанд тавлаа. За ингээд хамгийн сүүлийн хөөхөн хоёр баян хотод маань үлдэж байна. Эхнийхээ баян хотодыг танилцуулъя. Эрхэн баярын мчид ма мэмэ хөхөөдөл. Игдүүтэй гэгчин сууж байгаа энэ хөөхөн дүү маань шилдэг бүжигчнээр шалгарч царайлаг, миралаг, авьяаслаг монголжингоо мис охиноор тадарсан. Монголжингоо мистэй дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсээрөөё. За ингээд хамгийн сүүлийн баян хотодыг маань мөнх хишгийн бүжин лам гинэ. За бүжин туулаа маань нам унтаж байна. Зүүд найрандаа үнэгчлэн унтаж байгаа. Зөөргөн хөөрхөн баян хотод маань дэндүү хөөрхөн дэгжин мис дэлхийд нэр алдрaan цөрөдлөх гоо охиноор шалгарсан. За ингээд хөөрхөн дүүгийн маань хүсэл болгоно биелэх болтугай. Дэгжин мистэй дэлхийд нэр алдрaan цөрөдлөхийн сайхан өрөөлийг өргөё. Хоёрдугаар үеийн хөөрхөн тамирчдаас маань хамгийн түрүүнд бусдыгаа авшичлаад жаргал сайхны төгс төр мөн гараар насаа гарлаа. За төгс төр дүү маань тэмцээний нийт өнгөөр 1-р байранд орж алтан медалаар ингэрээ мэлаж авьяаслаг шилдэг бүжигчнээ тадарсан 24 секундэд 1-р байранд ирлээ. Хоёрдугаар байранд гүнжид ундрам авахтай оюун булаг маань орж иж байна. Тэмцээний нийт өнгөөр 3-р байранд орж хүрэл медалаар ингэрээ мэлаж шилдэг бүжигчнээ шалгарсан сэргэлэн цаваа дүү маань 40 секундэд хоёрлоо. 3-р байранд маань ороолон бүрдийн цэлмэг сайхан зааман цогц сайхны тулуун нар маань гараанаасаа гараад л барайны зүг гайхалтай гэгчин зэрэг хурдлаа. За ингээд эхнийхээ тамирчиг танилцуулъя. Ороолон бүрдийн цэлмэг сайхан дүү маань шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа хөөхөн охин. А аавын олон маам нараас авхаалцсан багаар айргийн тавд орж авьяаслаг шилдэг бүжигчнээр шалгалж авхаалчтай сэргэлэн авьяаслаг гүнжээр тодорсон дүү маань 45 секундэд гурвлаж байгаа. Түүнтэй яг зэрэгцэн зогц сайхны тулын хүү маань дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдрaan цөрөдлөх сайхан залуугаар шалгарсан тулуу дүү маань түнтгэнтэл 45 секундэд дөрвөллөө. За харин 5 дугаар байранд маань даваа нэмийн мөнх наран маань орж иж байна. Мөнчиг сэргэлэн цаваа мөнх наран дүү маань өхөрдөм хөөхөн царайлаг бяцхан ханхүүгээр тодорсон байгаа. Цаанаал нэг игдүүтэй царайлаг бяцхан ханхүү маань инээд алцаар энэ удаа минут 10 секундэд тавлаа. За 6 дугаар байранд маань Эрдэнэ тогтхын цэцэн бэлэг маань орж иж байна. Дандаа инээд алдсан цэцэн бэлэг дүү маань хөгжилтэй хөөхөн хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүү алаг нүдэн джентльменээр тодорсон. Алаг нүдтэй хөөрхөн дүү маань инээд алдсаар минут 25 секундэд зургаалж байгаа л хамгийн сүүлд төв санаагийн нандин эрдэнэ маань орж иж байна. Шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн дүү маань үзэгслэн гоо өхөөрдөм хөөрхөн мисээр тодорсон 2 минут 20 секундэд толоолоо. Протонианя жимсний шүүс нь заахаргүй, будаг оруулагч бодисгүй 100% байгалийн цэвэр бүтээгдэхүүн юм. Аав ээжигээ баярлуулан хуралдж байгаа 3 дугаар үеийн хөөрхөн тамирчдаас маань хамгийн түрүүнд бусдаа өшөөчлээд инх төрийн чин хүсэл хүн маань гараанаасаа гарлаа. Шилдэг бүжигчнэр шалгарч тэмцээний нийт дүнгээр 2 дугаар байранд орж мөнгөн медалаар ингэрээ мэлсэн мөнчиг сэрлэн цаваа хөөрхөн хүн маань 23 секундэд хот хот мөлхөөсөөр 1-р байранд ороод ирлээ. За харин 2 дугаар байранд маань ган зэргийн мөнх эрдэнэ маань орж иж байна. Шилдгийн шилдэг бүжигчин авьяаслаг хөөрхөн алагнуудын ханхөө хамгийн царайлаг дүү маань 2 дугаар байранд 30 секундэд орж ирлээ. 3 дугаар байранд маань Алтан хуйгийн тэнгис маань орж иж байна. За дандаа инээд алдсан тэнгис дүү маань тэнтэр тунтар мөлхөж явна. Хөгжилтэй хөөхөн авьяаслаг бяцхан ханхүүгээр тодорсон хөөхөн тэнгис маань хөөр баяр болсоор 50 секундэд гурваллаа. За ингээд 4 5 дугаар байранд маань Од эрдний мөнгөлөнгөө даваа жаргалын бэлэгт нар маань гараанаасаа гараад л барайн луга гайхалтай гिचэн зэрэгцэн явна. За ингээд игдүүтэй хоёр дүү маань энэ удаа барайндаа орж ирлээ. Эхнийхээ тамирчин танилцуулъя. Даваа жаргалын бэлэгт цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг зэгнэн түмэн олон орон мэхэр авралдуулан барьдаж баярлуулах ирээдүйн авраг босоо бүх энэ удаагийн дугаарыг маань ганга хөөхөн гайд магна бэлэгт маань 1 минутанд дөрвөлж байгаа түүнтэй зэрэгцэн Од эрдний мөнгөлөнгөө охин маань орж ирлээ. Энэ удаагийн дугаарыг маань игдүүтэй хөөхөн эрхэмсэг мэс ирээдүйн гоо бүсгүй мөнгөлөнгөө дүү маань 1 минутанд тавлж байна. За ингээд 6 дугаар байранд маань Алтан гэрлийн чин хүслэн охин маань орж иж байна. За чин хүслэн охин маань Азийн бөмбөлөг сугалсан азтай одтой хиймэртэй охин хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн охин алаг нүдэн үзэсгэлэнт гүнжээ. Үзэсгэлэнт хөөрхөн гүнж маань 2 минутанд зургааллаа. За ингээд хамгийн сүүлийн баян хотоодыг маань Дорж палмын хэрлэнжин гинэ. Шилдэг бүжигчнээ шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн дүү маань мөлхөд сураагүй гинэ. Бандаад л сууж байгаа. Энэ жилийн баян хотод эх жилийн түрүү магна маань царайлаг миралаг авьяаслаг цаанаал нэг хөөрдөм бүдүү мисээр шалгарсан. Хөөрхөн бүдүү мисийн маань хүсэл бүхэн биелэх болтугай. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлж байгаа Манцуутай хөөхөн тамирчдын маань 3 дахь тэмцээн Азийн бөмбөлөг суулгах тэмцээнээр үргэлжлэж байна. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөхөн 21 тамирчдаас маань эхний 11 тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг суулгахад бэлэн болоод байна. За ямар азтай аавын охин ээжийн хүү Азийн бөмбөлгийг хамгийн дөрөнд цуглаж нэвтрүүлгийн ерөнхий вэнтгэгч Bimex компани болон 25 дугаар сүүгтлийн эзэн агч нарынхаа тусгай шагналын эзэн болох нь харцгаая. За 20 бөмбөлөг маань ийшээ тийшээ өнгөрсөөр Азийн бөмбөлөг маань эргэлзээл байна. За ингээд 11 тамирчдаас Азууд нь алгандаа гэсэн тамирчин бол ган тулгын хан гард маань байна. За хаанаас нь ч харсан халахын сайхан юндан гөгөө дүү маань азтай одтой хиймэртэй байж Азийн бөмбөлгийг хамгийн түрүүнд авчиж байна. Азад нь алгандаа гэж амьдралынхаа турш гэлзэж явахын сайхан өрөөлийг өргөё. За 2 дахь 10 тамирчид маань Азийнхаа бөмбөлгөөс суулгахад бэлэн болоод байна. Хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдгүй. Мэдээж азтай одтой хиймэртэй байгаа хүүхдэл энэ л өдөр Азийн бөмбөлгийг суулгаж азтай одтой хиймэртэй байгаагаа харуулнаа. За ингээд аавын олон маамнараас авхаалчтай самбатай азтай одтой хиймэртэй ямар хүүхэд байх нэ харцгаая. За энэ хүүхэд бол алтан гэрлийн чин хүслэн охин маань байлаа. Азууд нь алгандаа гэсэн авхаалчтай самбаатай чин хүслэн дүүдээ. Амьдралынхаа турш дандаа юм азтай одтой хиймэртэй явж явах юм. Үлзээтэй сайхан өрөөлийг хөөрдөм хөрхөн дүүдээ. Өөд өд нь өргөн төвшүүлье. За манай нэвтрүүлгийн байнгын ивент тэтгэгч мянган мянган тамирчид маань гарын бэлгээ гардуулдаг Bimex компани хамт олон маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдэн жижээл Фрута няня мажигч нэртэй каш жуус сок нугшнуудыг Монголд орж ирээд олонний танил таашигдсан бүтээгдэхүүнээр шалгаруулад байгаа илээ. Хүүхдтэй хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд бол Фрута няня мажигч нэртэй каш жуус сок нугшнууд айл эртний болсон байгаа. За ингээд хүндэт ээжүүдээ аавуудаа телевиз үзэгчтэй та бүхэн мянга сонсохоор нэг үзээ гэж Фрута няня мажигч нэртэй каш жуус сок нугшнуудаа аваад хэрэглээд амтлаад үзээрэй. Арааны шүлэс асгаруулан амттай сайхан бүтээгдэхүүнээс гадна танд болон таны хүүхдэд хэрэгтэй олон төрлийн витамин амин дэм агуулсан цэвэр байгалийн оригинал сахарын холцгой тансаг амттай сайхан бүтээгдэхүүн бол Фрута няня мажигч нэртэй каш жуус сок нугшнууд байгаа. За мөн жирэмсэн болон хүл ээжүүдэд зориулсан сахарын холцгой фрута няня жуус худалдаанд гарсан байгаа. Эдгээр сайхан бүтээгдэхүүнүүд бүх дэлгүүрүүдээр супермаркетуудаар бөөний түүдээр худалдаалагдаж байгаа. За ингээд эдгээр сайхан бүтээгдэхүүнүүдээ аваад хэрэглээд амтлаад үзхийг эрхэмлэн би та бүхэндээ дахин дахин уриалан захиж байна. Миний хүү Фрутен Янад их дуртай. Бяцхан хөдмөнд хэрэгтэй амин дэмүүд агуулгдсан. Эх хүршийн эрүүл мэндийг тэтгэх олон төрлийн жим, нухаш, каш, жүүснүүд. Фрутоняня шилдэг туслагч. Аль бисны дистрибьютор Bimex компани. Уралдаж мөлхөж азаа утсан ухаантай сэргэлэн цаваа хөөхөн дүүнрийн маань дөрөв дэх тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжлэж байна. Энэ удаагийн дугаарт оролцсон их дүүтэй хөөхөн дүүнэр маань их гоё бүжгэлдэг сэргэлэн цаваа тамирчид байлаа. За ингээд хөөхөн дүүнрээ танилцуулъя. Шилдэг бүжигчтэй Эрхэн баярын мичид ма Цолмонгийн өсөх ирээдүй, Гүнжид ундрмын оюун булаг, Төв санаагийн нандин эрдэнэ, Ороолон мөрдийн цэлмэг сайхан, Жаргал сайхны төгс төр, За мөн инх төрийн чин хүслэн, Алтан хуйгийн тэнгис ган зоригийн мөнх эрдэнэ, Дорж палмын хэрлэнчин нар маань шилдэг бүжигчдээр шалгарсан байд баяр хүргье. За ингээд хүндэт эцэг эхчүүдээ телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй, хөөртэй, дурсгалтай, дуртгалтай энэхүү сайхан мөчийг нь манай манцуутай тамирчин нэвтрүүлэгтэй аваал заавал мөнгөлөө үлдээгээрэй. Хүүхдүүд маань том болоод хөөр баяраар дүүрэн хөгжилтэй бяцхан насаа эргэн эргэн дурсаад л энэхүү нэвтрүүлгээ дахин дахин үзээд л баяр жаргалаар бэлхэн байх болно. За ингээд манай нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон маань 0-15 насныхаа бүхий л хүүхдүүдийн IQ хөгжүүлэх, эвлүүлэх тоглоом, уйдах хүүхэлдэй, ундаг дугуй, усан бассын, уралдах машин гэд зугаагаан гаргах олон төрлийн тоглоомнуудын 100 100 төрлөөр нь Солонгос Польш, Бээжин, Гуанжугаас чанартай, чансаатайг нь эрүүл мэндийн баталгааг хангасан сайн тоглоомнуудыг нь оруулж ирж байна. За мөн нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон маань 0-15 насныхаа бүхий л хүүхдүүдийн дотор болон гадуур хувцснуудыг шинээр оруулж ирсэн. За ингээд хөөхөн ханхуу гүнжүүдтэй зориулаад Солонгос улсаас цэвэр 100% даавуу гой гой плажнуудаа мөн Польш улсаас бас оруулж ирсэн. За ингээд өнгө үзэмжний өргөн сонголтоо Солонгос, Польш 100% цэвэр дааван плажнуудаас сонголтоо хийгээд аваарай. Мөн Польш улсаас өндөр нам өсгийтэй өргөн олон сонголттой сандал дүүбл углаашнуудаа оруулж ирсэн. За хичээлийн шинэ жилд өгөж байна. Хамгийн гоё дүүбл ботинкнуудаа Солонгос улсаас оруулж ирсэн байна. Сонголтоо хийгээд аваарай. За ингээд хичээлийн шинэ жилээр хамгийн гоё гуталтай хамгийн ганга ханхуу гүнж болж явахыг хүсвэл ээжүүдээ аавуудаа игдүүтэй хөөрхөн хүүхдүүдээ дагуулад ороод ирээрэй. Хүүхэд багчуудын маань хүсэн хүлээсэн халуун дулаан 100 цаг гэрлээ. Хамгийн хөөрхөн ханхуу гүнж болохыг хүсвэл хайртай аав ээжигээ дагуулад нар хүүхдийн хөтөлбөрт ирээрээ. Хүүхдүүдээ та бүхнийг урьж байна. Солонгос улсаас сонголт ихтэй шорт бодволог цамцнуудаа оруулж ирсэн бол сандал дүүбл углааш ботинкнуудаа Польш улсаас авчирчээ. Цэвэр даван плаж, чамин гоё хослууд гэд янзын гоё хувцснууд зөндөө байд. Яг өөртөө зогсон дэгжнийг нь сонгоод аваарай дүү нараа. Усны хувцас, нарны малгай, нүдний шил, урт богино гоё гоё даашинзнууд, ундаг дугуй, ролик, усан бассын, том жижиг машинууд гэд тоглоомууд 100 100 төрлөөрөө иржээ. Няраа хүүхдийн бүх хэрэгсэл, нэмгэн зузаан, өмд самц, подвол, хослолууд, хайр хүрэн мөхөрдөм жаахан хувцснуудаа хамгийн чанартайг нь Солонгос улсаас оруулж ирсэн байна. За ингээд сонголтоо хийгээд аваарай ээж аавыгаа эрхэм хөрхөн ханхуу гүнжүүдтэй нь урьж байна. Хүрэлцэн эрхийг өрий хүрээ дээрээ үү таалгаа нэгэд урьж байна. Хаягийг нь танилцуулъя Хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрлах нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн 21 дүүнраас маань хурд хүч авахаал самбаагаараа 1-р байранд орж алтан медалаар ингэрээ медалж байгаа жаргал сайхны төгс төр дүүдээ алтан медалийн бэлэгтэй нь авьяаслаг шилдэг бүжигчний тусгай шагналтай нь BMX компани 25 дугаар сөгт лизинг агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Хурд хүч авахаал самбаагаараа 2 дугаар байранд орж мөнгөн медалаар ингэрээ медалсан мөн чиг сэргэлэн хөөрхөн хөө шилдэг бүжигчин инх төрийн чин хүсэл дүүдээ мөнгөн медалийн бэлэгтэй шилдэг бүжигчний тусгай шагналтай нь BMX компани 25 дугаар сөгт лизинг агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Хүрэл медалаар ингэрээ медаль шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн хөөрхөн охин Гүнжид ундрмын оюун булаг дүүдээ шилдэг бүжигчний тусгай шагнал хүрэл медалийн тусгай шагналыг BMX компани 25 дугаар сөгт лизинг агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. 21 тамирчдаас маань хурд хүч авах самбаагаараа 3 дугаар байранд орж хүрэл медалаар ингэрээ медаль шилдэг бүжигчнээр шалгарч авахаалчтай сэргэлэн авьяаслаг джентльменээр тодорч байгаа Цолмонгийн өсөх ирээдүйдүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Аавын олон мамуу нараас авхаал самбаа хурд хүчээрээ айргийн тавд орж авьяаслаг шилдэг бүжигчнээр тодорч авхаалчтай сэргэлэн авьяаслаг гүнжээр өргөмжлөдөж байгаа Орлоон бүрдийн цэлмэг сайхан охиндоо бэлгийг гардуулж байна. Шилдэг бүжигчин айргийн тавын авхаалчтай тамирчиндаа баяр хүргье. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүү авьяаслаг шилдэг бүжигчин ган зэргийн мөнх эрдэнэ дүү маань авьяаслаг хөөрхөн алаг нүдэн хөөрхөн ханхүүгээр шалгарлаа. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань бондгор хөөрхөн Ботомис гоо охиноор Бат хуйгийн маргад эрдэнэ охин маань шалгарлаа. Ботомис хөөрхөн дүүдээ баяр хүргье. Тэмцээн уралдаанд амжилтаа оролцсон сэргэлэн цаваа хөөхөн тамирчин Алтан төгсийн сундуй дүү маань авхаалчтай хөөхөн сэргэлэн джентльменээр тадарлаа. Баяр хүргэе. Дандаа инээд алдсан игдүүтэй хөөхөн тамирчин Эрдэнэ тогтхын цэцэн бэлэг дүү маань хөгжилтэй хөөхөн алаг нүдэн джентльменээр тадарлаа. Баяр хүргэе. Азийн бөмбөлөг сугалсан азтай одтой хиймэртэй хүү авхаалчтай сэргэлэн юндөнгөөгөө сайхан залуу ган тулгын хангард дүүдээ Азийн бөмбөлгний тусгай шагналыг Bimex компани 25 дугаар сөгт лизинг ахч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөхөн тамирчин Алтан хуйгийн тэнгис дүү маань хөгжилтэй хөөхөн авьяаслаг бяцхан ханхүүгээр тадарлаа. Игдүүтэй хөөхөн инээд алдсан хүүдээ баяр хүргье. Дэндүү хөөхөн дэгжин мис дэлхийд нэр алраан цөрө тулах гоо бүсгүйгээр мөнх ишгийн бүжин лам дүү маань тадарлаа. Дэгжин мис гоо бүсгүйдээ баяр хүргье. За шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөхөн охин Төв санаагийн нандин эрдэнэ дүү маань үзэгслэнго өхөөрдөм хөөхөн мисээр тадарлаа. Хөөхөн мис бандгархан охиндоо баяр хүргэе. Дандаа инээд алдсан игдүүтэй хөөхөн охин Бацингалийн марл од дүү маань хөгжилтэй хөөхөн сэргэлэн мисээр шалгарч байна. Сэргэлэн мис хөөхөн дүүдээ баяр хүргэе. Шилдэг бүжигчнэр шалгарч царайлаг, мирадаг, авьяаслаг монголжонгоо мис охиноор тадарсан Эрхэн баярын мичэд маа дүүдээ бэлгийг гардуулъя. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань игдүүтэй хөөхөн эрхэмсэг мис ирээдүйн гоо бүсгүй од эрдний мөнгөлөн гоо охиндоо бэлгийг гардуулъя. Баяр хүргэе. Цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээ эзэгнэн түмэн олноо урам ихээр уралдуулан барьдаж баярлуулах ирээдүйн авраг босоо бүх энэ удаагийн дугаарын маань ганган хөөхөн гард багнаа даваа жаргалын бэлэгт түүдээ бэлгийг гардуулж байна. Сайн бүх сайхан залуу болох болтугай. Баяр хүргье. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алраан цорой тулах сайхан залуугаар цогц сайхны тулуй дүү маань тадарч байна. Дэгжин джентльмен дэлхийд нэр алраан цорой тулах сайхан залуудаа баяр хүргэе. Азийн бөмбөлөг сугалсан азтай одтой хиймэртэй охин хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн тамирчин алаг нүдэн үзэсгэлэнт гүнж алтан гэрлийн чин хүсэлдүүдээ Азийн бөмбөлгний тусгай шагналыг Bimex компани 25 дугаар сүгэлжийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргэе. Тэмцээн уралдаанд амжилтаа оролцсон игдүүтэй хөөрхөн хүү даваа нэмийн мөнх наран дүү маань өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхүүгээр шалгарлаа. Баяр хүргэе. Шилдэг бүжигчнэр шалгарсан сэргэлэн цаваа хөөрхөн охин Дорж палмын хэрлэнжин дүү маань царайлаг мираалаг цаанаал нэг өхөөрдөм авьяаслаг бүдүү мисээр шалгарлаа. Баяр хүргье. Эрхэм үзэгчдээ манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар үүгээр өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань 408 зогсоос игдүүтэй хөөрхөн дүндэр маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэллээ. Арвах авар харамсан сум шиг өнгөрөхөд алдраа жаахан дүндэр бас сурагчд болсон байна. 20 зөнийг отгод хонгор жаахан дүндэр маань оюутан болцгоосон байна. Нэг л мэтгэд 30 намартай залгаж нэр алдрaan цэвэрлсэн залуус болцгаа нисгэрэн шугаг 40 гөвдөг өнгөрөхөд эх орондоо хийг бүтээсэн эрдэм намтай залуус байцгаана. Тэр загт дүндэр минь та нар нэвтрүүлгээ үзээд л дискэл үгүй инээд алдаад л хонгорхон бяцхан насаан дурсаж хөхрөн инээж баясгаах болно. Үлгээд багтдаг жаахан дүндэр маань там болсон ч өн хоочид манцуутай бяцхан тамирчид маань үргэлж сэр байх болно. Ингээд төв дэлхийн олимпийн олон олон аваргуудаа орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд энэ удаагийн дугаар маань өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчдээ. Баяртай.